Сурвалжлагын эхэнд та бүхэнд нэгэн харьцуулалт үзүүлье. Өнөөдөр 5-7 уурхайн аманд 1 тонн үрсийг 60-70 долллараар борлуулж байна. Тэгвэл бид үхрийн хагас боловсруулсан нэг ширийг 60 долллараар экспортлох боломж байгаа юм аа. Өөрөөр хэлбэл нэг үхрийн шир тонн үрсний үнэтэй байна гэсэн үг вэ. Гэтэл манай улсын малын арь ширийг бэлтгэх явцад гадны гимтэл их орсон байдаг учраас үнгүүдэх нэг шалтгаан нөхцөл болж байна. Харьцагтын гимтэл үе шимэгчтийн гимтлээс шалтгаалж байгаа. Нөгөөх нь бол нядлагааны үеийн гимтэл үе бэлтгэлийн үеийн гимтлээс шалтгаалж бас түүхийн чанарын зэрэг буурхаар байгаа. Э зэрэгл үе нэгдүгээр зэргийн одоо энэ зөвхөн одоо гадна талаараа ашигтай биш талбай дээрээ гимтэлтэй энэ арьс бол нэгдүгээр зэрэг вэ арьс байдаг. Гэтэл энд бол бас нэгдүгээр зэргийн энэ арьс бол Монголд үндсэндээ байхгүй гэж хэлж болохоор байна. Энэ одоо миний өмнө одоо ингээд бодгонд оруулсан бүтээгдэхүүн хийхэд бэлэн болсон юм. Хөрний нэг одоо өрөөл ширмээ байж байна. Миний нэг карт байгаа энэ цөх нэг нь бол одоо зах зээл дээр 250 сая төгрөгөөр үнэлэгддэг. Өрөөл ширээр гэхэд ингээд хоёр одоо ийм цөх гарах боломжтой. Гэтэл малчлаас ирж байгаа. Энэ арь ширмээ нь одоо ийм гимтэлтэй байдаг. Жишээлбэл одоо энд ингээд утгаар зүсгэцсэн эсвэл нэг барьцид орхонд идэгдсэн ийм орхо харагчин л да. Энийг нөгөө цүнх хийх нэсгүрээс дутагдна. Өөрөөр хэлбэл энд ганц ийм цорхо байснаас болоод л өнөөдөр энэ арьсны үн 250 сая төгрөгөөр одоо унж байгаа. Нэг ийм жишээ. Та бүхэн босруулт хийсэн малын арьс дээрх толбыг харж байна. Энэ бол тухайн малд байсан гуур ачхийн уул мөр юм аа. Нэг юм 1000 төгрөгөөр хөдөлж аваад боловсруулаад 1000 төгрөг зарагдах болчиход байгаа байхгүй юу? Тим хэмжээ зав юу гэдэг 100000 төгрөгөөр аваад 100000 боловсруулсны дараа хэрэгтэй хэсгийг ингээл тариа хаях болж байгаа байхгүй юу? Манай улсын зарим үйлдвэрлэгчид өнөөдөр нэг үхрийн ширийг 15-40 гаруй мянган төгрөгөөр хөдөлж аваад хагас боловсруулж зах зээлд гаргаж байгаа. Хэрвээ малчид малаа цаг тухайд нь вакцины тулгад хамруулж малынхаа түүхий идэг зөв арчилж чадвал босруулсан ширийг бид гадны зах зээл дээр 150 гаруй мянган төгрөгөөр борлуулах боломж байна. Яагаад 150000 төгрөг байгаа юм гэхээр гуурын гимтэлтэй эсгэлттэй ийм байгаа учраас хямдхан байгаа даа. Манай улс жилд 10 сая орчим малын арь шир бэлтгэдэг, үүний 30 гаруй хувийг нь үндэсний үйлдвэрлэгчид босруулж зах зээлд гаргадаг байна.